Хур бороо муутай байснаас болоод тарсан улаан будааныхаа 80% алдхаар хэмжээнд хүрлээ гэсэн мэдээлэл газар авсан. Тэгвэл байдал дээр бүр тэгтлээ мууцсан зүйл байхгүй. Багдаа хэмээн тооцоход нийт ургацынхаа 60-аас дуухгүй хэмжээний ургац хүлэн авах тухайгаа хариуцсан хүмүүс хэлж байна. Тэгээд ч одоо тариа ургаж гүцэхэд дахиад 40 хоногийн хугацаа үлдээд байгаа юм. Мэдээж хит халалт хур бороо бага байсан нь улаан будаан тариалтад сөргөөр нөлөөлсөн тодорхой юм. Яг энэ 6 сарын ихээр 7 сарын ихэнх хүртэл бол бас бороо ороогүй бол бас төрөл урамлын мэдс бол зогсон байдалтай байсан. За өнөөс хойш бол аймаг орон нутгийн зав үйлдвэрүүд аж ахуй яамта хүнс аж ахуйтай хамтраад бид бүгд бол бас үлэн зориудаар нөлөөлөх 65 сумыг бол аймгийн хэмжээнд бол буудсан байгаа. За энэгээр бол 7 сараас эхэлж бол бороо орсон. За энд бол нийт одоо зогсон гойсон аймгийн нийт тариа бол бас боломж ургаж эхэлсэн байгаа. Энэ жил бол ямар ч байсан аймгийн хэмжээнд бол 60 гаруй хувийг бол авах ийм тооцоотой байгаа. 9 сарын 10 хүртэл одоо цагаагаар маань ийм хэвийн баятайхан байгаад эхлэх юм бол 65 хүртэл авах бүрэн болцоо боломж бол байна гэж. Ингээд харж байгаа цаана 35% үндсэндээ 8% нь бол үндсэндээ бүгдийг одоо урах ямар ч боломжгүй болоод нөгөө шарлаад дууссандаа нь бол бид одоо урын шиг юм хийдсэн. Дараа жил тарихаар бэлдсэн. Цаана мөн 20% гарын хувь үлж байгаас түүний нэг 10 гарын хувь нь цагаар одоо ямар байна? Аятайхан ингээд сайхан байгаа бол Улаанбаатар болчоор муу байгаадаа бүл ногоон тижэл болчоор ийм хэмжээнд байна. Тийм учраас бас эцсийн дүнг бол хэлэх бол хараахан болоогүй нэг дугаар хэлж байгаа. Тарайланчид мөн салбар яамд хідэн хүсэлттэй ирсэн байна. Тэд зээлэр авсан үр тариа бол шатхууныхаа мөнгөний эргэн төлөлтөнд уянхтан хандахыг хүсэж байна. Мэдээж ургац алдхан тодорхой болсон учраас тарайланчид эргэжл үйлцэн төлбөрөө нөхөх маягаар явж болох уу гэсэн саналтай хариуцсан яамда иржээ. 2-3 хүсэлт тавьж байна. Нэгдүгээр хүсэлт бол одоо энэ ургац алдсан хэмжээгээр энэ жил нөгөө тариалын эрхчлэн дэмжих сангаас нь зээлэр авсан үр шатхуун байгаа шүү дээ. Тэр ургац алдсан хэмжээгээр нь бас дараа жил хойшлуулж өгөх шиг. Түүнээс одоо чөлөөлөд өгсөнгүй шүү дээ. Би энэ жил 100 төгрөгний одоо өгөх ёстой байсан бол би 30% ургац алдчих юм бол 70-ыга төлөөд 30-ийн дараа жил төлж өгөхөөр хойшлуулж өгөх шиг. Энэ жил Төв аймагт 89 мянган гад Улаанбаатар тариалсан байна. Харин Сэлэн аймгийн тухайд 120 мянган гад Улаанбаатар тариалжээ. Энэ жил харин улсын хэмжээнд 375 мянган гад Улаанбаатар тариалт хийд байгаа юм. За дангаараа гээд тооцоод үзэхэд энэ хоёр аймагт нийт Улаанбаатар тариалтын 50 орчим хувийг дангаараа эзэлж байгаа аймагуд юм а. Тэгэхээр Монгол хүн амны бэлгээс аштын бэлэг гэдэг 80% хүртэлх ургацаа алдна гэдэг нь хол зөрүүтэй мэдээлэл болж таарлаа. Ямартай ч одоо ургацын болцыг хүлээхэд дахиад 40 хоног дутв байна.